оролцсон тул баяр хүргэж хүрэл медаль, өргөмжил, үнэ бүхий зүйлээр шагналаа. Бүрэн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Төгс Жаргал, засаг дарга Очирбат, сумын засаг даргын орлогч Баярнаадмын зохион байгуулах комиссийн дарга Эрдэнэ Жаргал, Хурдан морины оролдооны зохион байгуулах комиссийн дарга Дэлгэр сайхан Баян дөхөм 2009 оны 7 сарын 11 гэсэн байна. За энэхүү шагналыг гардуулъя. За мөн манай сумын нутгийн зөвлөлийн тэргүүлэгч гишүүн Монгол улсын гавьяат багш Дашуучир багш дөрөвт хурдлан ирсэн адилхан насны бай шагналыг гардуулж байна. Өргөмжлөг Дундгуй аймгийн Эрдэнэ сумын уяач Батшиг талын уйссан алдрах насны хонгор цэсмийн хурдан хөлөг Ардын хувьсгалын 88 жилийн Бүрэн сум байгууллагын 85 жилийн ан Баяр наадам торгон жил оргуулн 5 дугаар төрөлтөд баяр хүргэж хөрөл медаль, өргөмжил, үн өхий зүйлээр шагнав. Бүрэн сумын иргэдийн төлөөстэй өргөн дарга Төгс Жаргал, засаг дарга Очирбат, Баяр наадмыг зохион байгуулах комиссийн дарга Эрдэнэ Жаргал, Хурдан морины зохион байгуулах комиссийн дарга Цэ Дэлгэр сайхан Баян дөхөм 2009 оны 7 сарын 11 гэсэн өргөмжлийг гардуулъя. За адилхан насны 5 төрсэн бай шагналыг сумын иргэдийн хурлын тэргүүлэгчдийн дарга Төгс Жаргал дарга гардуулж байна. Yeah.